Нэг л их бүжгэлсэн л байгаа ч нэ. За саяны бүжиг бол үнэндээ тасарч ич. Та нар тасарч ич. Би бол бүр тасарч ич. За тэгэхээр бид нар биш Монгол улсын хүнсний аюулгүй байдлын энхийн манаанд бидний зогсож Монгол хүн эрүүл байх хэнтэй холбоотой юм. Энд надаас өөр дарга гэж байхгүй ш. Би гэн өө ёо. За би чамд хэлдэг шүү аглоо. А? За би та нарт хэлээд байгаа шүү. Бид нар хүнсний аюулгүй байдлын энхийн мананд зогсож байгаа хүмүүс шүү. Ойлгож байна уу? Монгол хүн эрүүл байх бидэртэй холбоотой. Ойлгосон уу? Тэгэхээр өнөөдөр надаас өөр энд заа юу. Та нар дарга гаргаад ирвэл яалаа яалаа. За яа. За тэр хав хамгийн гинтэй усууд нь яа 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 гэдэг ингээд хойшилж байгаа байхгүй юу? Бусд нь зөвдөг ойр зогсож байгаа юм. За. Тэр. За та хоёр наашаа гараад. Гараад ирээ. Яахаа дандаа намайг байхгүй хаагуул нэг хэрэг төг тариад зогсож юм бэ та хоёр юм. Яасан бэ? А? Бид нар юм хийгээд бид нар би Өдөр урлагийн үйлчлэгийн юмаа бэлтжиж болохгүй юу ер нь? чаднаа байж л чадна. Би чаднаа. Чадна уу? Наадах чи ямар ч юм да манайхан би чадна гэж нэрлэдэг шүү. Би чадна. Чадахгүй юм байхгүй. Чаднаа. Чи дуугаа зогсож чадах уу? Чадна шүү дээ. Ямаа та тэгвэл одоо энэ дээшээ яваад салхитын яван дээр очиод нэг хадаг тавиад хүрээд ир. За юу. Би- урлагийн үйлчлэг бүх юмаа даатгаад байгууллагынхаа ажил төрлийг даатгаад урлагийн үйлчлэг Өчигдөр бидний явсан ба дунд нь дунд нь ирэхэд салхистай. За мэдэж байна би тэнд ямар байдгүйг та нараас ерөөсөө асуугаагүй байна. Юу ч застан бэлээ орой. Дараа амар юм билий. Харин тийм ээ. Гэхдээ би ерөөсөө аймаар үгүй юу гэж асуугаагүй. Ааха. Очоод хадаг тавиад урлагийн үйлчлэг бүх юмаа даатгаад хүрээд ир ойлгож байна уу? Би эргэж ирэх болов яадаг вүлээ? Амар салхит. Цас уулын орой дээр Сигээ! Нэг хоёр галзуусан чи яах гэж байна вэ? залуу наси. Миний зэрэг ирэх болов ээж нь асуувал бор харцаг болсон гэж. Муугаа солиороод байгаа мэ чи ой. Гүй Би зогсоо чи. Дараа тэнд амар салхитай байхгүй юу? Мэдэж наа, мэдэж мэдээ. Дараа өчтөр тэр дээр бүргэд өдгөө нисчихлээ шүү дээ. Тэр чин цаг сөрөөд нисчихсэн бүргэд штэ. Тийм амар салхитай байсан. О тэр дээрс нэрээ салхитай салхитай юм байлээ бүраа. Амар тийм. Арай дэндүү салхитай юм байлээ. Тий. Ямар ч үсэн бид нар нэг нутгийн хөгшнөөс асууж байгаад нэг овоо айтайхан нүмер газар ирээ бууцсан шүү. Аа. Дараа өнөөдөр нэг хөлөө авалт усууд За хүлээ авах өнөөдөр хойшлогдсон шүү. За хөө. За бүгдээрээ ямар ч үсэн эндээ нэг хорхог боодог хийгээд нэг сайхан баярлж байна. За тэгэндээ урдгийн үйлчлэгээ мэднэ. Мэдсэн шүү дээ. Салхитай байлаа гэж хэлээд ах чинь. Хагасаа тавьсан уу? Салхи сөрсөөр байгаа дүүдийн өрөө дээр гараад ирлээ. Урдаа салхилаад явуулдгүй. Хатгаа тавьсан ахлаа. Бүр чичирж байгаа тавилаа. Яа. Яа. Амьдараа хөлдсөн байж шүү дээ. Ёстой амар. Ямар мэрдэл гэдэг байгаа махгүй шүү дээ. Амар болсон байгаа шүү дээ. Амар амар болсон байна уу? Шүүр оноод одоо шулан болцсон байгаа шүү дээ. За хөө. Чи тэмээрээ давай та нар одоо. Миний ажигаас уралдаа нэмж. Амар өнгөрсөн шүү. Амар. Энэ муу юм а хөөрөдөгтөө гармгаа. Нэг сэжүүр гараад ирвэл зүгээр дэврүүлээд сүйдээ сүйд. Тэр билетийг засч янзалсан уу? Чадна шүү дээ. Ой, янзалсан уу гэж байна те чадж байгаа юм чинь хаава чи? Юунд орлоод юм бэ? Би очиж янзалж шүү дээ. Чи чадаад дгүй чи Би чаднаа. Юу яа. Энэ Би чаднаа. би чаднаа гэсэн нэг хүн байх юм а энэ ер нь аа. Яна агшаагийн билетийн төлбөрцөө. Аа. Юун дайны хэмээ чи? Үгүй энэ нэгтэй болчиход байгаа. Баянхаар юм юу болсон тэнд? Би ихгүй дурга. Нөгөө гаацныхаа нөгөө шугын залгацгаад ингээ явж исэн гэнтхэн нэг эвгүй өнөр мэдгүй юу? Юм уу залгич юуг нэрдэг вэ нэгэд эц пан гэж явцлаа. Яаж хамгунаа салдаалгацсан бөө. Тэгвэл та гэж юм ярьж болохгүй. Чи одоо тэр билетийг зас янзлж чадах уу? Чадна шүү дээ. Би чадна шүү дээ. Чи чадахгүй тэр байгууллагын хүмүүс тэр чадах уу? Би чадна шүү дээ. Би чаднаа. За юу. Чи бушуу хүн тэрийг ямар ч үсэн ажилтаа болгоорой. Зие чаднаа. Чаднаа гэхээс өөр юм ер нь байна уу чам чадах юм. Чи чи яац юм бэ? Ой, Хоёул юу яах вэ? Орохгүй чинь цуглаанд явах уу яах вэ? Ой, ой! Энийг хоёр гал ийшээ зогс. Энийг хоёрын нийлэхээр зүгээр дандаа ингэ сагсхан жийдэх зүгээр. Дараа. Дараа бос гэдэг. Галзуураа бай. Аа, аз удаа бос хичэлтэй. Чи яах гэдэг юм бэ чи? Өө босгоо ирэх. Бос яа, ус босчлоо ёо. Дарга таа зэрэг гэдэг. За сожоо та тавиад Зэрэг гэдэг дарга. За, За зүгээр зэрэг одоо урдын үзлэгтэй. Дарга, зэрэг гэдэг. Энийг чи яах гэдэг юм бэ? Зэрэг гэдэг. Зэрэг. Аа. Хажууд тийж яваа. Дарга та ард бид нар газар ивч газар суугч өвс. Шууд өвс туулаа ирээд үүрлэхэр болчих. Дараа. За барагтаахан байгаараа. Дараа та гараа ингэдэ. Тэг яах гэдэг юм бэ чи? Зүгээр замын зэг дашиг гэдэг. За гараа ингэчих. За үнтэй ажилдаа оръё. Гараа Яах гэдэг юм бэ энийг юм ч одоо аа? За зүгээр гараа ингэчих. Согны ус. Барагтаахан байгаараа. Яа төдөрж шааруу юм ч одоо. Баттар бүр асхаа тоглох юм уу та нараа? Сожотомор хийчихгүй ч одоо. Ийм ямар амир юм бэ? Йоо ёо. Эвгүй болчихлаа бүр залгич явах. Ой! Та нүстүүд минь урдгийн үзлэг ойлгож байна уу? Онцгой ач холбогдлог шүү энэ дээр. Би одоо дээр юу яах вэ? Шуурга сүрж явах юм болохоор би. Шуурга бай. Чи тэр сонгодог бүжиг хийгээрэй мэдүү? Би юу? Тийм ээ, тэр урдгийн үзлийн тэр үзүүлэлт байгаа. Сонгодог бүжгийн хэсгээс гэж тэр бүжгин жүжигийн нэг юм хий. Бүр ингээ одооноос өдмий дээрээ яваад ингээ бүр сур. Мэдүү? Эсвэл би шуурга сүрж яваа байлаа чи болох уу? Үгүй ээ, чи зүгээр ямар ч байсан тэр бүжгин жүжигийн нэг хэсгийг сур. Өдмий дээрээ явна шүү чи. За. Би юу хий? Юу хийх юм? Чадна шүү дээ. Юм юмыг чаддаг хүн аа? Өө чаднаа би чадна шүү дээ. Ардын язгуур урдаг биелгээ чадах уу? Би чаднаа. Үсээрээ биелээ шүү дээ. Галзуураа бай. Ингээ харс сууж байгаа баруун Монгол ардын биелгээ ч юм уу аа? Тэрийг нэг сайхан ном журмаар сур мэдүү? Чаднаа. Харс сууж байгаа Чаднаа. чаднаа. сюрприз. Бас нэг юм байгаа шүү. Олсны танил хүнийг сайхан гоё үзүүлнэ, харуулна гэдэг аа? Би нөгөө Буратиногийн Карабас Барабас. Чамтай тоглоогүй шүү нөхөр минь аа? Яа тоглоо би тоглосон юм уу? Би чадна шүү дээ. За чи тэр сюрприз олсны танил хүнийг хэн шүү чи нөхөр минь аа? За Хэ. Чадна үү? чаднаа. За тэгээ дуу хуур. За нөхдүүдээ. Өнөөдөр бас нэг хээр гарсан юм байна. Нэг сайхан Ой, ой, над өсч орооцох гэдэг шүү дээ. Ай! Энэ хоёр юм цалаад дуртай юм. За би яах юу вэ? Салаад хийгсэн үү? А? Үгүй тус тусдаа дурс. Хоёр тавхан дүү. Дуугаа байж. Нэг бол садарсан ухаа. За нөхдүүдээ хой. Хээр гарч ирсэн байна бүгдээрээ нэг сайхан гоё хорхон хин хийж чадах вэ? За би хийя. Чи цаашаа байж энэ нэг юм дандаа ингэ. Би Чадна шүү дээ. Би чадна За чадна. хой. Махаа нэг сайхан нэг Монгол маягаар иддээ сайхан жижигдээ. За би ивдъя. Чи цаашаа байж. За хин амтлах вэ? На хүлээ аваа чи. За за тэ харуу. Хоёр хоёроор хэлэхдээ хүзүүсээрээ нийлүүлээд аа. За ингээд та нар аа, өнөөдрийн хамаг ажил хийхгүй боллоо нөхдүүд минь. Хоёр хоёроор гэснээс таныг бас нөгөө орой ээлжний цэцгээ асуугаа. Тэгээд Дуугараа. Манайха Дуугараа ой. За урдын үсгийг манайха. Ой манайха. Наашаа. Байртаа зогс. Байртаа зогсоо. Яаж сожорж байгаа юм бэ? Хэрэггүй. Ямар өвчтэй юм бэ? Би таатуултаа чи юм ярьж штэ. Яана. Чичээ. Бодит. Ямар тэнэг юм бэ? Ити намайг ингэ зовоодоо чи. Үргэлж намайг ингэ зовоож явах юм. Яах гэж дээр учирва. Таатул чи хараад байна. Ой, чулууга чулууга түгээд ирээ хорхогны. Чулуу Чулуу. Чи яа чулууга ажил хүмүүлчээд юм бэ? Яг хамаг юм 50 намайг 50 50 50 50. Яг ингээд ажил хийгээд байж хахад зүгээр бүх юм яаж өгөө? Манай дарга өстө бүдүүн мөчгөр яваад яваад гэсэн. Хөөх штэ тэр. Тийштэй. Тий. За өнөөдөр үү штэ. За. Ай надад итгэж гинүү. Юу? Юу? Би өнөөдөр горхохыг би хийн заяа. Чи чадах юм уу? Би чаднаа. Та надад итгэдэггүй юм уу? Чадна л гэдэг хаагсуу чи үнэхээр бүгдийг чадд юм уу? Би чадна штэ. Яг чадна эз. Хүшээ. Тэгвэл найз нь байхгүй юм гоё заяа. Юу юм? Найзтай ногоон хурганы арьс нохоон битүү төрөө олоод өгөөч. Яаж би хоол хийж үзэх гэсэн юм аа. Маа. Юу вэ? Оогны арьс ногоон битүү төөр. Би нөө бүр. Би чи чадна штэ. Яа Ямар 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 цагийн? Хүш чи тэгвэл ингэж чадах уу? Юу? 1800 оны заяа 3 дугаар сарын 3-ны 3 цаг 33 минутанд дарсан улаан виски гаргаж ирсэн. Яаж чадд юм бэ? Яаж байгаа? Юу гэж байж? Маа. Яа ямар амар юм бэ? Наа би чадна штэ. За би танд өнөөдөр амар торт гэж өгсэй. За. Чи тортон дуртай юу? Чи. Дуртай. Чи Би торт дургу штэ. Айгу нялуу штэ. Гоё штэ торт чи. Дургу гэж Крем штэ. мрэм идэл гоё Юу гэж За та байж би над дээр алдчих юм аа. Би за нэг төрлийн нялуун нэг төрлийн нялуун биш хийчи заяа. А за тэгэрэй заяа. Жимсний коктейл хийж өгье заяа таяд. Чи чадах уу? Апельсин дуртай юу? Дуртай. Би дургу штэ. Аглуу. Би Амар исгэлэн байхгүй юу? Гоё штэ чи дандаа яхаар Аглуу би дургу. Гоё най тийч. За, Агааны за, шүтэн явраад би хөөрхнөө мэдлээ. Йоо. Чи айлын айлгаа чи идэрээ. Яа амар юм. Энэ хоёр нэрийг хоёулаа хөөрхий. Хинтээ нэрхий дээ. Чи хөөрхнөө, чи хөөрхнөө гэж асуул алуулах бах та. Хөөш. А за. Манай хоёроо. Би өнөөдөр хорхог хийж гэн зэ. За тэг. Хорхогны чулуу дандаа зүрхийн хэлбэртэй байна заа ёо. Би хийж гэнэ. Ундрмаа яах юм бэ? Хоёулаа сууцтай юу нь болдгүй юм бэ? Чи хоёр хуйлд суудсан байдаг, хоёр багш суудсан байдаг, хоёр тогоод сууч л да юу нь болдгүй юм бэ? Сууч л да. Үгүй. Чи ойлголтоо суу суу болоод бол суу суу заяо. Хөөе чи Оо би гуйж байгаа шүү дээ нэрээ чи. Харин загинч гуйдаг. Харин би гуйжснаа мартчих. Тэ яг та ойлголтоо. Юм л бол аглуу аглуу. Аглуу юу? Аглууч харин бүх юмыг чаддаг байхгүй. Яаж надад бас чадах юм бэ шүү дээ. Би хэлээрээ нүдэд олоох уу? За, за, за. Тоглосон юм а тоглосон. А тэр нь ч яриа юу юм бэ? Ундраа чи аа ингээ ойлголт. Би ч юм нэг юм харуулъя. За. Хараа од хараа. Тэр одыг харж гинөө. Аа. За тэр миний од. За тэрний хажууд хот байна. Тэр чиний од шүү заяа. Хөөе, баярлалаа. Бүдэг од байгаа. Бид хоёрын дундаас гарах хүүхэд. Ямар хөөрхий. Аа боо од байгаа. Манай хамт олон. Ямар гоё. Эдний бүдэг од байгаа. Миний дагвар охин. Аа Би нэг дагвар хүүхэдтэй юм аа. Тэргээл чамд хэлж яахгүй юу? Ямар амар мэдэг ямар гоё уран сайхны харгаар хэлдэг юм бэ? Гэхдээ би чам уурлах үедээ л гэсэндээ л. Үгүй харин баярлцлаа хөөе. За за чи зөвшөөрсөн үү те? Аа, Тэгэхээр тэр цаана нэг дөрв байгаа ингээд таван хүүхэд тоглосон юм аа тоглосон. Йоо яаж штэ. Ганцхан охинтой. Нэг байхад болно. Тэгээд хоёулаа болж штэ сэтгэл зүйн гэдэг. Хөөе! Ингээ. Ингээ хоёр хоёроо хэлгэлдээд яваад байгаа. Наашаа гараад ирээ та нар ой. Урлагийн үслэг юм хумаа бэлдэж гинүү та нар юм аа? Гэхдээ тэр сюрприз хаа байна? Дуу хуур хаа байна? Э? Хорхоо хийж байгаа та нар юм. Би биэндээ найдаад яваад байгаа юм та нар юм. Сюрприз оруулах уу? Хаа байна? Cook Time нэвтрүүлгийн хөтлөгч Орок мөнгө сайхан. Яа! Амар ажиллаа. Яа! Хоолнуудаа урд урдаа барь. Гайхамшигтай. Мм. Аваад байна. Би чадна, би чадна гэж яваад байдгийг бас. Мм, гайхамшигтай. Бас нэг чаддаг юм байт юм байна. Мм. Мм. За. За майда дагараа хой. Яах гэдэг вэ? Гайхамшигтай. Тийм байлаа та. Гэхдээ аваад энэ. За ямар ч үсэн энийг нөгөө сюрприз олны танд үн дээр батлаа. За. За дуу хуур хаа байна. Дуу хуур бид бид ингээд Бид. Хорхоо өдөр. Хорхноос эхэлж байгаа шүү дээ нумай. За. Давхуулаад яа бүгдээрээ. За. Ээ. Хөш энэ чи энэ эндгээр чинь дөрөв сони юм болоод байна. За юу болсон юм бэ? Хөш мэдсэн үү та? Тийм үү мэдсэн. Ямар хөвгчлээ ямар хөөрхөн юм болов вэ? Миний бүр инээ түрээд байна. Ямар хөвгчлээ яасан гинэ? Та ямар сони юм бэ? Хүн ярьж эхлэх багт нэг дунах юм. Оо яана нэрээ сонсоод байсан. Тэр яах вэ? Цаа төлөнхийн тасагч нэ штэ тэ. Гурван шинэ өвчтөй ирсэн байна. За чи одоо мэдээд тахтай яад юм бэ? Тэр гурш надаар үзүүлж байгаа шүү дээ. Тийм үү? Тийм шүү дээ. Хүүе та тэр гурыг яаж төлөсөн юм бэ? Өөр юм тийм мэдлгүй яхад тэр уч ураг тогооч юм байл та. Тэгсэн нөгөө нэг хээр зугаалгаар явж хагаад хорхог хийсэн юм байл та. Тэгсэн чи түлэгдээд нөгөө гурав чи өстө ялц мулцаа арай дэндүү. Амар агац. Амар эмнэлтэй болсон байгаа. Хөш энэ чи нэгнийх нь өгдөг нь түлэгдсэн гэсэн үнэн үү? Үнэ. Би тааныхаа таган дээр суучсан байхгүй юу? Юу болсон юм бэ? Надад хэлчихээ юу болсон юм бэ? Яасан юм бэ чи одоо? Задлаг гайгүй юу? Гайгүй гайгүй яасан? За тэр яг бид хоёроос нэг юм асуух гэсэн юм аа. За. Би энэ имлэгт холбоочин гэдэг нэртэй өвчтөн ерөөсөө хайгаад олдгоо. Тийм ямар нэртэй юм бэ маа? Холбооч юу? Уучлаарай энд ерөөсөө холбоочин гэж нэртэй өвчтөн ерөөсөө байхгүй ойлгож байна уу? Энд чинь зүгээр бид нарыг хилдэг хилдэг ойлгоо. Хилдэг ээ. Хилдэг яад юм чи? Хүшээ миний дөө тэр чинь эгмэн хугарсан хүнийг хилдэг штэ. Одоо энэ хоолндоо орохгүй явж байгаа сайн харж ав заа юу? За за за. За тэр. Бас гэлээчээд айдгүй. Хоолндоо хоолндоо. За энэ ч гайгүй. Одоо бүр манай их бууны ангийнхан явж байна. Яна! Хүүшээ цуулын чи. Хүй, та чинь яасан айлгүй юм бэ? Хүүшээ өвчтнийхээ биеийг асууж явах чинь дээ. Яна нөгөө гурав чи ирж байна. I want 2, 3, 4 What the hell did you come here for? За юундаа маягилцаад байгаа. Яаж түлэгдсэн түүхийг мэдсээр багт чи. Муу юм модон усаатай гэж ингээл дорхноо тараад алга болдог байхгүй юу? Танаас болж байгаа шүү. Та өөрөө зураг авах, зураг авах гэж хэлсэн. Хийг нь авчих байсан шүү дээ. Та нар хийг нь авч авахгүй яасан бэ? Аа тэр чи буудаад би дээшгээ бүр од руугаа явсан шүү дээ. Би тагтаагаа тэнд үлдсэн шүү дээ. Амар ёо. Би ингэж өнгөж яж тугаа юу ч төлөө айчих юм уу? Хадгалсан шаарнуудаас бүр ганц болох юм а та нар ер нь. Ганц хол айтайгаа идэж чадахгүй. За лхамсүрээ. Олон долоо юм ярих явах уу? Болтонд ор. Мөнх гэрэл болтын сол. Өө яхаараа дандаа энэ мөнх гэрэл гээд нэг хүнээр чаддаг юм бэ? Өөр хүн байж болдгүй юм уу та? Юундаа орж чарлаа гүгээд байгаа юм бэ та нар юм? Ихгүй яад юм бэ? Яг зогсож байгаа юм шиг чи ямар амар юм бэ чи? Үгүй энэ гар буухгүй ингээд түлэгдсэн юм чи яах юм бэ? Ямар амар юм бэ чи одоо ямар эвгүй харагдсан юм бэ? Ингээд түлэгдсэн биш харин энэ эмнэлгийн атмаа болж байгаа шиг байна. Хоолны амт муухай байна гэж оронгуулаа гэж оржаад гүйлтэй. Энэ хатгалчил их эвгүй байгаа юм. Гарын хатгалчил ээж намайг түлэнгийн гурав боёд оруулаад өгөөчгөл цаад авчиж очиод хийдгийнэ гэж очсон байгаа. Ээж гурваас нь дахиад хийдгээд бүсэ. Тэр нэг залуу чи зогсноо зогсно. Хаалгаа нэрээ тэний л миний л. Наадаа одоо болтой гараа ингэж би коридороор өчтөр ингэ явжсэн. Хүмүүс пих гэж гүйлгээр яваа танаас ингэж эргээ харсаар ард явжсэн байл ш. Та одоо болиш. Гараа ингэ тэнийдгээ явж болно. Тэгж явахаас солиотой юм шиг болоод байна. Ингээ яаж явахаар энд нэг галзуугийн өвчтөй иччихээ гэдэг юм. Ингээ явах юм бол харин арай өөр зангаралтай байгаа. За лхамсүрээ болтонд ор. Урдгийн үсэг юм хамаа бэлдэн шүү мэдүү. Болтонд ор ямар Өө энэ чи Юу? Миний энэ гар ер нь доошоо буух уу? Үгүй би ер нь чамд өдрийн хэдэн удаа хэлдэг юм бэ? Эдгэрдгүй өвчин гэж ерөөсөө байдгүй шүү дээ. Тэгвэл яагаад одоо доошоо буухгүй байгаа юм бэ? Зүгээр юм асуухаар ойлоод гүйцэх юм аа энэ одоо ямар ач. Боох уу, боохгүй юу? Өө, боох юм уу, боохгүй юу? Ойлоо. Ойлоо. Тагтах маа. За боосон доо. За аглуу. Аглуу. Өө. Энэ манай дадлагын шинэ оюутан алдармаа. Өнөөдөр чиний болтыг солино, ойлгосон уу? Болтон доо. За балаараа таараа ёо. Юу? Наажийн залуу хүүхдээ болгож байгаа юм. Үу, энэ чи ямар айлгүй юм бэ? Өө би яах юм бэ? Өөр хүнээр болгоё. Тэр нөгөө манай ээж чиг өгшин байгаа тэрүүгээр болгоё. Та нар одоо зүгээр өдөр болгон өөр өөр суулгаж байгаа. Болио энэ ямар амар дуртай юм бэ? Болио би тэр ээж чиг хүнээр болгоё. Тэ баярлалаа тэ. Яаж зүгөөс боохгүй юм эмэгтэй хүний орон дээр гаргаад ирлээ ш намайг. Хөө эрдээ. Тоглоом та тоглоод байгаа ш намайг. Би өөр хүнээр боолгоё ой. Боолгоо бол маяглаад байж өвчин юм чи. За чи өөрөө хийчээ бос. А за би өсгийн нэрээ идэх бол идэх нь үсттэй. Энэ одоо нэг аюу дээр явах хэцүү байдаг юм байна даа энэ. Хурдан хурдан. Хайшаа одоо дэлхийн цөмөрчих гээд байгаа мó хайшаа. Олсон дээгүүр явж байгаа юм шиг л юм явах. Дэлхийн цөмөрчих үедээ. Маяглахгүй боолгоод одоо урлагийн үзлээ бэлдээ шүү. Hi my baby. Би чинь сайн уу? Окей. Нөгөө хоёрын чи би гайгүй юу? Гайгүй. Урлагийн үзлэг дээр нөгөө бүжиглэх бүжгийнхаа поз музыг аваад байж байгаа. Аа. Юу манайхан гадаа бөөнөрөө ирсэн? Тийм үү? Тий, тэгээд би чамайг санаад төрүүлээд ороод ирлээ. Зүгээр цаашаа. Цаашаа болохгүй. Ой! Яа баярлалаа. Баяа. Наашаа. Гайгүй юу? Хүй. Сайн уу? Тэ чи яагаад вэ? Ихэ бүжгийн бүжиг жүжигээ бэлдээ дээ. Тийм үү? Манайхан сайн биз дээ. Сайнсаа би За за болоо. Би зүгээр би түлэгдээгүй шүү дээ ер нь. Аа. Түлэгдээгүй. Зүг энэ хоёрыг зүгээр энэ хоёртой бараа болоод энэ төр гэдэг. Яаж яваад байгаа юм бэ? Үгүй би нөө бүжгийн жүжигээ бэлдээ дээ. Үлмий дээр явах шаардлагатай байж тээ. За тэр явах биш. Иш яв. Ер нь чи үлмий дээр яв. Дэлхий зүмэлчөө. Хоёр ч гэсэн бас их дэлхийг хайрлаа л даа. Тийм биз дээ. Ямар сонир болсон юм бэ? Би өөр хүнээр боолгоё. Өөр хүнээр. Хөөстэй. Аа яа. Сайн уу? Сайн сайн байна. Би гайгүй юу? Гайгүй дээ. Тэгээ би ер нь гайгүй шүү дээ. Тийм үү? Манай хоёр баларсан шүү дээ. Нөгөө хоёр чи амар түлэгдсэн. Яна тэгээ яасан? Бой чи хөл дээр явж чадгаар байж шүү. Яна. Аа нөгөө тавгагийн сууг халсан болсон. Яна. Юу харин манайхан та нарыг амар түлэгдсэн гэж. Би зүгээрээ би зүгээр нөгөөдийг сахиж байгаа шүү дээ. Манайхан гадаа бөөндөө ирсэн байгаа. Бөөнөрөө. Тий бөөнөр тэнцээ хүлээж байгаа. Утлаа яриа. Нэрээ. Яаж яваад байгаа юм? Сөүлий шүү. Яаж яваад байгаа юм бэ? Нөгөө дарга бас хажуугаар намайг нөгөө дийлгээний үүргэгчөөс. Урлагийн үзэх юм юу? Яна чи амар гоо бүжиглж штэ. Харин тэдгээр Хоёул нөгөө дээр очих уу? Манайхан бүгд нэр ирсэн гэсэн үү? Тийм. Чи манайхан битгий хэлээрээ би хонгондоо түлэгдсэн. Яна чи тэг хэлэхгүй яасан дөрөв. Бэ харин санаа зовоод. Би тэгээд орлогын үзлэгээ би авч гарах шүү зөө. Тэгээ чи чадах юм уу? Түлэгдэж Би чаднаа, би чаднаа. Би чадна. Хант нөгөө дээр очиж тэгээд. Би өрөөгөр харах хуцаас хэлээд байгаа юм. Чи гэхдээ намайг орлогын үзлэгийн ихэнд үүхэн болно гэж хэлээрэй заа юу. Үүхэн болно. Шударгын дуу хоолой болсон ТV телевиз иргэдийн өмөрч нүрятэй зүү Хууль суудсан байдаг, хоёр багш суудсан байдаг, хоёр тогоод сууч л да юу нь болдгүй юм бэ? Сууч л да. Үгүй. Чи ойлголт суу суу болоод бол суу суу заяа. Хүй чи бол. Оо би гуйж байгаа шүү дээ нэрээ чи. Харин загинч гуйдаг. Харин би гуйжснаа мартчих. Тэ яг тэ ойлголтоо. Юм л бол аглуу аглуу. Аглуу юм. Аглууч харин бүх юмыг чаддаг байхгүй. Яаж надад бас чадах юм бэ шүү дээ. Би хэлээрээ нүдэд олоох уу? За, за, за. Тоглосон юм а тоглосон. А тэр нь ч яриа юу юм бэ гэж. Ундраа чи аа ингээ ойлголт. Би ч юм нэг юм харуулъя. За, за. Хараа од хараа. Тэр одыг харж гинөө. Аа. За тэр миний од. За тэрний хажууд гот байна. Тэр чиний од шүү заяа. Хүй, баярлалаа. Бүдэг од байгаа. Бид хоёрын дундаас гарах хүүхэд. Ямар хөөрхий. Аа боо од байгаа шүү. Манай хамт олон. Ямар гоё. Эдний бүдэг од байгаа. Миний дагвар охин. Аа. Би нэг дагвар хүүхэдтэй юм аа. Тэргээл чамд хэлж яахгүй юу? Ямар амар мэдэг ямар гоё уран сайхны харгаар хэлтий би. Гэхдээ би чам уурлах үедээ л гэсэндээ л. Үгүй харин баярлалаа хүй. За за чи зөвшөөрсөн үү те? Аа, Тэгэхээр тэр цаана нэг дөрв байгаа ингээд таван хүүхэд тоглосон юм аа тоглосон. Йоо яаж штэ. Ганцхан охинтой. Нэг байхад бодсон. Тэгээд хоёулаа бодож штэ сэтгэл зүйн гэдэг. Хөөе! Ингээ. Ингээ хоёр хоёроо хэлгэлдээд яваад байгаа. Наашаа гараад ирээ та нар ой. Урлагийн үзлэг юм хумаа бэлдэж гэнэ үү та нар юм аа? Гэхдээ тэр сюрприз хаа байна? Дуу хуур хаа байна? Э? Хорхгүй хийж байгаа юу та нар юм? Би биэндээ найдаа яваад байгаа юу та нар юм? Сюрприз оруулах уу? Хаа байна? Cook Time нэвтрүүлгийн хөтлөгч Рок мөнгө сайхан. Яа! Амар ажиллаа. Яа! Хоолнуудаа урд урдаа барь. Гайхамшигтай. Аваад байна. Би чадна, би чадна гэж яваад идэх юм бас. Гайхамшигтай. Бас нэг чаддаг юм байт юм байна. За. За майта дагараа хой. Яах гэдэг вэ? Гайхамшигтай. Тийм байлаа та. Гэхдээ аваад байна. За ямар ч байсан энийг нөгөө сюрприз олонний танд хүн дээр батлаа. За. За дуу хуур хаа байна. Дуу хуур бид бид ингээд Бид. Орхоо өдөр. Орхноос эхэлж байгаа шүү дээ нумай. За. Өвс. Чод өвс. Туулаа ирээд үүрлэхэр болчих. Дараа. За барагтаахан байгаараа. Дараа та гараа ингэдэ. Тэг яах гэдэг юм бэ чи? Зүгээр замын зэг даашиг гэдэг. За гараа ингэчих. За үнтэй ажилд оръё. Гараа Яах гэдэг юм бэ энэ юм ч одоо аа? За зүгээр гараа ингэчих. Согны өвс. Барагтаахан байгаараа. Яа төдөрч шааруу юм ч одоо. Баттар бүр асгагаа тоглох нь та нараа. Содотомор хийчихгүй ч одоо. Ямар амир юм бэ? Яа. Эвгүй болчихлаа бүр залгич явах. Ой. Та нүстүүд мөн урдгийн үзэг ойлгож байна уу? Онцгой ач холбогдлог шүү энэ дээр. Би одоо дээр юу яах вэ? Шуурга сүрж явах юм болохоор би. Шуурга бай. Чи тэр сонгодог бүжиг хийгээрэй мэдүү? Би юу? Тийм ээ, тэр урдгийн үзлийн тэр үзүүлэлт байгаа. Сонгодог бүжгийн хэсгээс гэж тэр бүжгийн жүжигийн нэг юм хий. Бүр ингээ одооноос өдний дээрээ яваад ингээ бүр сур. Мэдүү? Эсвэл би шуурга сүрж яваа байлаа чи болох уу? Үгүй ээ, чи зүгээр ямар ч байсан тэр бүжгийн жүжигийн нэг хэсгийг сур. Өдний дээрээ явна шүү чи. За. Би юу хий? Юу хийх юм? Чадна шүү дээ. Юм юмыг чаддаг хүн аа? Өө чаднаа би чадна шүү дээ. Ардын язгуур биелгээ чадах уу? Би чаднаа. Үсээрээ биелээ шүү дээ. Ганцаараа бай. Ингээ харс сууж байгаа баруун Монгол ардын биелгээ ч юм уу аа? Тэрийг нэг сайхан номжир морон сур мэдүү? Чаднаа. Харс сууж байгаа Чаднаа. чаднаа. сюрприз. Бас нэг юм байгаа шүү. Олсны танил хүнийг сайхан гоё үзүүлнэ, харуулна гэдэг аа? Би нөгөө Буратиногийн карвас варвас. Чамтай тоглоогүй шүү нөхөр минь аа? Яа тоглоо би тоглосон юм уу? Би чадна шүү дээ. За чи тэр сюрприз олсны танил хүнийг хэн шүү чи нөхөр минь аа? За Хэ. Чадна үү? чаднаа. За тэгээ дуу хуур. За нөхдүүдээ. Өнөөдөр бас нэг хээр гарсан юм байна. Нэг сайхан Ой, ой, над өсч орооцох гэдэг шүү дээ. Ай! Энэ хоёр юм цалаад ортой. За би яах юу вэ? Салаад хийгсэн үү? А? Үгүй тус тусдаа дус. Хоёр тавхан дүү. Дуугаа байж. Нэг бол садарсан ухаа. За нөхдүүдээ хой. Хээр гарч ирсэн байна бүгдээрээ нэг сайхан гоё хорхон хин хийж чадах вэ? За би хийя. Чи цаашаа байж энэ нэг юм дандаа ингэ. Би Чадна чадна шүү дээ. Би чадна За чадна. хой. Махаа нэг сайхан нэг Монгол маягаар иддээ сайхан жижигдээ. За би ивдъя. Чи цаашаа байж. За хин амтад яваад байгаа. Наашаа гараад ирээ та нар хой. Урлагийн үслэг юм хумаа бэлдэж гинүү та нар юм аа. Гэхдээ тэр сюрприз хаа байна? Дуу хуур хаа байна? Э? Хорхон хийж байгаа та нар юм. Би биэндээ найдаад яваад байгаа юм та нар юм. Сюрприз оруулах уу? Хаа байна? Cook Time нэвтрүүлгийн хөтлөгч Рок мөнгө сайхан. Яа! Амар ажиллаа. Хоолноо за урд урдаа барь. Гайхамшигтай. Аваад байна. Би чадна, би чадна гэж яваад идэх юм бас. Гайхамшигтай. Бас нэг чаддаг юм байт юм байна. За. За майда дагараа хой. Яах гэдэг вэ? Гайхамшигтай. Тийм байлаа та. Гэхдээ аваад байна. За ямар ч үсэн энийг нөгөө сюрприз олны танд үн дээр батлаа. За дуу хуур хаа байна. Дуу хуур бид бид ингээд Хорхоо. Хорхноос гэж байгаа шүү дээ нумай. За. Энийг байгаа дээр нэг дуусгалын зураг авахулаад яа бүгд дээр. За. Ээ. Хөш энэ чи энэ эндгээр чинь дөрөв сони юм болоод байна. За юу болсон юм бэ? Хөш мэдсэн үү та? Тийм үү мэдсэн. Ямар хөгжилтэй ямар хөөрхөн юм болов вэ? Юу ч застан бэлээ орой. Дараа амар юм билээ. Харин тийм ээ. Гэхдээ би ерөөсөө аймаар үгүй юу гэж асуугаагүй. Очоод хадаг тавиад урдгийн үзлэг бүх юма даатгаад хүрээ дээр ойлгож байна уу? Би эргэж ирэх болов яадаг вүлээ? Амар сэлэгт. Цас уулын орой дээр Сигээ! Энэ хоёр галзуусан чи яах гэж байна вэ? Залуу наси. Миний зэрэг ирэх болов ээж нь асуувал бор харцаг болсон гэж. Муугаа сожоод байгаа мэ чи ой. Гэ би зогсоо чи. Дараа тэнд амар салхитай байхгүй юу? Мэдэж наа, мэдэж мэдээ. Өчтөр тэр дээр бүргэд өдгөө нисчихлээ шүү. Тэр чин цаг сөрөөд нисчихсэн бүргэд шүү дээ. Тийм амар салхитай байсан. О тэр дээрс нэрээ салхитай салхитай юм байлээ бүраа. Амар тий. Арай дэндүү салхитай юм байлээ. Тий. Ямар ч үсэн бид нар нэг нутгийн хөгшнөөс асууж байгаад нэг аваа айтайхан нөмөр газар ирээ бууцсан шүү. Дараа өнөөдөр нэг хүлээ авалт болоод За хүлээ авалт өнөөдөр хойшлогдсон шүү. За хөө. За бүгдээрээ ямар ч үсэн эндээ нэг хорхог боодог хийгээд нэг сайхан баярлаж байна. За тэгэндээ урдгийн үлдгээ мэднэ. Мэдсэн шүү дээ. Салхитай байлаа гэж хэлээд ах чинь. Харахаа тавьсан уу? Салхи сөрсөөр байгаа дуудын өрөө дээр гараад ирлээ. Урдаа салхилаад явуулдгүй. Хатгаа тавьсан ахлаа. Бүр жижиг жигээ тавилаа. Яана. Яа, амьдараа хөлдсөн байж тээ. Ёстой амар. Ямар мэрдэл гэдэг юм ах шүү дээ. Амар болсон байгаа шүү дээ. Амар амар болсон байна. Шүүр оноод одоо шулан болцсон байгаа шүү дээ. Аа хөө. Чи тэмээрээ даваа та нар одоо. Миний ажиг өстө уралдаа нэмж. Амар өнгөрсөн шүү. Амар. Энэ муу юм а хөөрөдөгтөө гармгаа. Нэг сэжүүр гараад ирвэл зүгээр дэврүүлээд сүйдээ сүйд. Тэр филетийг бас янзалсан уу? Чадсан шүү дээ. Ой, янзалсан гэж байна. Чадж байгаа юм чинь хаа вэ чи? Юунд ойлоод юм бэ? Би очиж янзалж шүү дээ. Чи чадаад ч чи Би чаднаа. Юу яа? Нэ. Би чаднаа. Би чаднаа гэсэн нэг хүн байх юм а энэ ер нь. Яа Манай агшаагийн билетийн төлбөрцээ. Юун дайны хэмээ чи? Үгүй энэ нэг би болчиход байгаа. Баянхаар юм юу болсон тэнд? Би ихгүй дурга. Нөгөө гаатныхаа нөгөө шугын залгацгаад ингээ явж исэн. Гэнт нэг эвгүй өнөр мэдгүй юу? Юм уу залгич чи юуг нэгдэг вэ нэгэд Эц панг Сюрприз олны тань түнийг хэн шүүх чинь нөхөр мэ? За Чадна үү? чаднаа. За тэгээ дуу хуур. За нөхдүүдээ. Өнөөдөр бас нэг хээр гарсан юм байна. Нэг сайхан хорхог. Ой, над өсч орооцох гэдэг шүү дээ. Ай! Энэ хоёр юм цалаад ортой. За би Яах юу вэ? салаад ийгсэн үү? А? Үгүй тул тулдаа дус. Хоёр тавхан дүү. Дуугаа нанаа байж. Нэг бол садарсан ухаа. За нөхдүүдээ хой. Хээр гарч ирсэн байна. Бүгдээрээ нэг сайхан гоё хорхог хин хийж чадах вэ? За би хийя. Чи таашаа байж энэ нэг юм дандаа ингэ. Би Чадна чадна шүү дээ. Би чадна За чадна. хой. Махаа нэг сайхан нэг Монгол маягаар иддээ сайхан жижигдээ. За би ивдия. Чи таашаа байж. За хин амтлах вэ? На хүлээ аваа чи. За за тэ харуу. Хоёр хоёроор хэлэхдээ хүзүүсээрээ нийлүүлээд аа. За ингээд та нар аа, өнөөдрийн хамаг ажил хийхгүй бодлоо нөхдөд минь Хоёр хоёроор гэснээс таныг бас нөгөө орой ээлжний цэцгээ асуугаад. Дуугаа вэ? Манайха Дуугаа вэ? Ой. За урдын үчиг манайха. Ой, манайха. Наашаа. Байртаа зогс. Байртаа зогсоо. Яаж сожорж байгаа юм бэ? Хэрэггүй. Ямар өвчтэй юм бэ? Би таатуултаа чи юм ярьж штэ. Яана. Чичгээ. Бодит. Ямар тэнэг юм бэ? Ити намайг ингэ зовоод чи. Үргэлж намайг ингэ зовоож явах юм. Яах гэж дээр учирва. Таатуул чи хараад байна. Ой, чулууга чулууга түгээд ирээ хорхогны. Чулуу Чулуу. Чи яа чулууга ажил хүмүүлчээд юм бэ? Яг хамаг юм 50 намайг 50 50 50 50. Яг ингээд ажил хийгээд байж хахад зүгээр бүх юм яаж өнөө? Манай дарга өстө бүдүүн мөчгөр яваад яваад гэсэн. Хөөх штэ тэр. Тийштэй. За өнөөдөр үү штэ. За. Ай надад итгэж гинүү. Юу? Юу? Би өнөөдрийг горхохгийг би хийн заяа. Чи чадах юм уу? Би чаднаа. Та надад итгэдэггүй юм уу? Чадна л гэдэг хаагсуу чи үнэхээр бүгдийг чадд юм уу? Би чадна штэ. Яг чадна эз. Хүшээ. Тэгвэл найз нь байхгүй юм гоё заяа. Юу юм? Найзтай ногоон хурганы арьс нохоон битүү төөрөө олоод өгөөч. Яаж би хоол хийж үзэх гэсэн юм аа. Маа. Юу вэ? Хурганы арьс нохоон битүү төөр. Би нөө бүр. Би чи чадна штэ. Яа Ямар ямар цагийн? Хүш чи тэгвэл ингэж чадах уу? 1800 оны заяа 3 дугаар сарын 3-ны 3 цаг 33 минутанд дарсан улаан. Хүмүүс харин арай зангартай байгаа. За шавсраа болтон доор. Урдгийн үсэг юм хамаа бэлдээ шүү мэдүү. Болтон доор ямар Өө энэ чи Юу? Миний энэ гар ер нь доошоо буух уу? Үгүй би ер нь чамд өдрийг хэдэн удаа хэлдэг юм бэ? Эдгэрдгүй өвчин гэж ерөөсөө байдгүй шүү дээ. Тэгвэл яагаад одоо доошоо буухгүй байгаа юм бэ? Зүгээр юм асуухаар ойлоо гүйцэх юм аа энэ одоо ямар ач. Боох уу, боохгүй юу? Ой, боох юм уу, боохгүй юу? Ойлоо. Бодоо. Тагтах маа. За бүрээ яа. За боосон доо. За агшоо. Агшоо. Оу. Энэ манай дадлагын шинэ оюутан алдармаа. Өнөөдөр чиний болтыг солино, ойлгосон уу? Болтон доо. За балаараа таараа ёо. Юу? Наажийн залуу хүүхдээ болгож байгаа. Үу, энэ чи ямар ялгүй юм бэ? Ой би яах юм бэ? Өөр хүнээр болгоё. Тэр нөгөө манай ээж чиг өгшин байгаа тэрүүгээр болгоё. Та нар одоо зүгээр өдөр болгон өөр өөр сөйлөж байгаа. Болио энэ ямар амар дуртай юм бэ? Болио би тэр ээж чиг хүнээр болгоё. Би баярлалаа дээ. Яаж зүгээр ч байхгүй юм эмэгтэй хүний орон дээр гаргаад ирлээ ш намаар. Үгүй ээ. Тоглоом та тоглоод байгаа ш намаа. Өө би өөр хүнээр болгоё ой. Боолгоо бол маяглаад байж өвчин юм би чи. За чи өөрөө хийчээ бос. А за би өсгийн нэрээ идэх бол идэх нь үсттэй. Энэ одоо нэг Өдний аяа дээр явах хэцүү байдаг юм байна даа энэ. Хурдан хурдан хурдан. Хайшаа одоо дэлхийн төмөрчих гээд байгаа мó хайшаа. Олсон дээгүүр явж байгаа юм шиг л юм явах. Дэлхийн цөмөлч үү? Маяглахгүй боолгоод одоо урлагийн үзлээ бэлдээ шүү. Hi my baby. Би чинь сайн уу? Окей. Нөгөө хоёрын чи би гайгүй юу? Гайгүй. Урлагийн үзлэг дээр нөгөө бүжиглэх бүжгийнхаа поз музыг аваад байж байгаа. Аа. Юу, манайхан гадаа бөөнөрөө ирсэн? Тийм үү? Тий, тэгээд би чамайг санаад төрүүлээд ороод ирлээ. Зүгээр таашаа. Таашаа болохгүй. Ой! Яа, баярлалаа. Баяа. Наашаа. Гайгүй юу? Хүй. Сайн уу? Тэ чи яагаад вэ? Урлагийнхаа бүжгийн бүжгийн жүжигээ бэлдээ дээ. Тийм үү? Манайхан сайн биз дээ. Сайнсаа би За, за, болоо. Би зүгээр би түлэгдээгүй шүү дээ ер нь. Аа. Түлэгдээгүй. Зүг энэ хоёрыг зүгээр энэ хоёртой бараа болоод энэ төр гэдэг. Яаж яваад байгаа юм бэ? Яа, би нөө бүжгийн жүжигээ бэлдээ дээ. Үлмий дээр явах шаардлагатай байж шүү дээ. За тэр явах биш. Иш явъя. Ер нь чи үлмий дээр яв. Дэлхий зүмэлчөө. Хоёр ч гэсэн бас ихтгийг хайрлах л даа. Тийм биз дээ. Ямар сонир болсон юм бэ? Би өөр хүнээр боолгоё. Өөр хүнээр. Хөөс.